Лилагийнхаа vlog-ын тавтаа маань. Тэгээд хэдүүл өнөөдөр юу хийх вэ гэвэл нэгэн challenge-ийг туршиж үзэх байгаа. Тэгээд би янз бүрийн тийм зугаатай challenge ер нь хийж бай гэж бодсон. Тэгээд энэ болохоор тийм зугаатай challenge-ийн part 1 байгаа. Тэгээд энэ challenge дээр юу хийх вэ гэвэл би YouTube-аас нэг амар гайхамшигтай бичлэг олж үзнэ. Энэ за ер нь тайлбарлах юм бол одоо ингээд амар ачирхалтай, гайхамшигтай, сонирхолтой жижигэн жижигэн бичлэгүүдийг нэгтгээд тийм амар гоё бичлэг одоо хийцэн баа. Тэрийг болохоор бүр бичлэгийн нэр нь болохоор вау гэж, вау гэж бүх хэлэх гээд нэртэй бичлэг байгаа. Тэгээ би яг одоо бэлтцсэн байна. Надад болохоор 3 юм байгаа. Тэгээд би 3 удаа вау гэж хэлэх юм бол шууд ялагдана. Тэгээ шийтгэл нь юу байх вэ гэвэл би шууд YouTube channel-аа устгах. Тэгээд хэдүүлээ шууд бичлэг рүү орцгоё. Яг үнэ зарим талаараа амархан байж болох ч зарим талаараа шууд ингээд би ингээд сэтгэл хөдлөө байхгүй ингээд шууд хэлчих гээд байдаг талтай. Тийм, би яг тийм талтай. Тэгээ би яг одоо үзэж байгаа бичлэгээ өмнө ерөөсөө үзэж дуусаагүй. Би одоо үзэж байгаа бичлэг ерөөсөө өмнө үзэж байгаагүй. Гэтэ одоо би бэлтгэсэн байна. Өмнө нь болохоор ерөөсөө би гүйлгэж үзэж хараагүй. Яг үнэн үннээсээ. Тэгээд одоо хэдүүлээ шууд бичлэг үзэж эхэлцгээе. За, тэгээд "Are you ready?" гэж шууд эхэлж байна. Тэгээд guys, нөгөө хүмүүс чинь ингээд бичлэг хийх юм уу? Одоо бичлэг үзэх юм уу эсвэл ингээд тоглоом тоглохороо жижиг буланд нь өөртөө гаргаад ирсэн байдаг шүү дээ. Би ерөөсөө бүр яаж тхий бүр ерөөсөө мэдгүй болохоор зүгээр ингээд ярьчих. Тэгээ миний яриа жоохон бүдэг сонсогдож магадгүй. Би хэзээ нэгэн цагта яаж хэзээ нэгэн цагт яаж тэгдгийг мэдхээр угаасаа тэгээ дараа нь сурчих байх. За, тэгээ шууд эхэлцгээе. "Are you ready?" гэж шууд эхэлж байна. За, бичлэгээ тавилаа шүү. Let's start with the easy difficulty in За. three, two, one. Амарханаас эхлэе гинэ. За, эхэлж ш. Тэгээд би танд хэлснээр надад 3 ам байгаа, яг 3 ам. Нэгра бүр ингэ жүржээ. Бүр сонь гэрэлтүүлчлээ. Ямар сонин юм. За, одоо юу хийж байгаа юм бол өглөөний цай шиг, өглөөний цай чинь та нар бас энэ challenge-д оролцоорой. Вау гэж хэлхийг бүү оролдоорой. Яас хөөрх юм бэ те? Амар боломжийн амар гоё амттай хаа. За, энэ юм бол энэ юу юм гэж амар ажиллаад. Энэ одоо юу? Энэ одоо өндөг амттай. Энэ юу юм? Oh my gosh, ингэж амар савлаа савлаа гэж ярьдаг. Йоо, санийх ямар бүр амар юм бэ? За, энэ бас нэг үзүүлбэр ах шиг. Одоо хэдүүлээ easy дээр нь явж байгаа, та нар харж байгаа. Тийм, easy гэж бүр бичсэн. Эдгэрхтэй ямар obvious юм бэ? За, улбар ширүү цэнхэр үү гинэ. Цэнхэр байна. Амар юм өчигдөр байдаг тий. Ягаан уу, шар уу гинэ. Ягаан байна. Энэ амар кайфтай хаа. Like the video if you completed this level. Now Now it's time for the hard difficulty in three, дууссан бол two, яг one. амжилттай санийхаа дуусгасан бол like дараарай гинэ. Drying the car with water гинэ. Сар тааж байгаа юм уу? Мэдгүй. Шүний. Энэ одоо юу вэ? Бүр ингэж ингэж үзмээр санагдчихлаа тэгвэл. Энэ амар гоё хаа. Я би яг одоогор бол вау гэж бол хэлээгүй байгаа. Нөгөө үгийг чинь хэлээгүй байгаа шүү. This cake will blow your mind гинэ. Оо, яас хөөрхий хүүхдээ ингэж баяжуулаад амар хөөрхий юм чи дээ. Чимлэг чинь өглөө өглөө гөөгээд байгаа. За, би энийг бол нэлээд их харж исэн байна. That's good. Let go. Энэ одоо усандаа усаар амар гоё ингэж юу ч юм дээ. Wow, that's really pretty. Oh, it's a rainbow. That's so fun. Гоё. Ингэж үзмээр л юм. What do you see in the middle? Солонгон үсчлээ. Энэ M&M's-ээр ингэж үзэж байна. Энэ юу вэ? Энэ mutant-ны хэлбэртэй зурагч юм. Mutant. Тэнгүүтээ. Oh my gosh, wow. Юу? Би ингэсэн. Би вау, би нэг юм алдсан. За, надад хоёр ам үлдсэн байгаа шүү. Хоёр ам. Юу? За, одоо хамаас анхаарах хэрэгтэй. За, одоо анхаарь ш. Одоо вау гэж хэлж болохгүй. Шударга байх хэрэгтэй бас. Одоо надад хоёрхан ам үлдлээ. Ямар шинэ юм бэ? Ингээд зарим дотор чихэрх ингээд дээрээс нь юм асах. Йоо, надад бүр нэг л ам байсан бол бүр бодлого байлаа ш. Гэтэ арай л даварцсан уу, гурван ам ч шиг заах вэ. Энийг рам нөгөө ингээд одоо ингээ монголчууд, Монгол, одоо Монгол гэдэг зэрмэг чинь зөвхөн одоо нэг давхарлаг зэрмэг бол шууд ингэж гойжуулдаг зэрмэг зэрмэгтэй хамт одоо шууд дээрээс нь давхарлаж болохгүй шүү дээ. Тус тусдаа байдаг. Гадаадад бол бүр болд юм байна. Нэг нэг пүүх. Йоо, ямар юм бэ би? Please share this video if you completed this level. Oh. Did you say wow while watching this video? Tell me in the comments. Оо, ингэж дуусчихж байгаа юм байна. Яна, уучлаарай, guys. Энэ болохоор нөгөө нэг шууд нэг амаараа л явцсан юм байна. Гэтэ би хэлсэн, би анханасаа бүр 3 амаараа явцсан. За, дараагийн удаа анхаарахгүй бол болохгүй маань. Би надад бол, та нар мэдчихэж байгаа, надад бол 3 ам байсан. Гурвангийн албал би YouTube channel-аа устгах байсан. Тэгээд би нэгийг нь алдсан. Би нүгэд вау гэж хэлсэн. Тэгээд надад хоёр ам үлдсэн. Тэгэхээр би шууд нэг амаар явсан бол бүр балрах байсан байна заа юу. За, ямартай ч өнөөдрийн одоо бичлэг энэхүү өндөрлж байна. Маш богинохон хэмжээний сэнийх бичлэг үүсэн. Тэгээд би 3 амаар үзээд, нэг амаа алдаад, хоёр ам үлдсэн байгаа. Тэгээд нөгөө нэг сэний бичлэг болохоор хоёр үе шаттай юм билээ. Easy, тэгээ hard гээд ашиг чинь юу байлаа. Ямартай ч одоо энэ challenge ер нь бол гайгүй 80% таагаар давчлаа. Яг гэвэл би нэг амиа алдчихсан. Тэгээд 80% таагаар гайгүй давчлаа. Ямартай ч YouTube channel устгахааргүй боллоо. Одоо би бас энэ part 2 нь хийнэ. Part 2-ын дээр, 2 дээр болохоор вау биш, арай өөр challenge оруулъя гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн бичлэг энэ өндөрлж байна. Энэ бичлэгийг тухлан сууж үзсэн үзэгч нартай, чи болон та нартай маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр, дараагийн part 2-аар уулзлаа. Түр баяртай.